шүлэг гэж дуртай. Тэгээд миний унших шүлэг бол хайр дурлалын холбоотой шүлэг. Илүү уянга талдаа. Тэгээ нэг тийм хатуу үгээр зодож чигжиж ütсэн биш. Зүгээр урсгаад ивсэн. Тийм төрөл жанраар бичсэн шүлэг. Энийг амьдрал дээр болсон процедур гэхээсээ илүү бичгээ ур чадвар дээрээ зохиохороо барил дээрээ одоо нэмж зөөж нааж оруулсан гэдэг юм уу? Ур чадвараа ашиглаж оруулсан гэдэг юм уу? Одоо би өөрөө тухайн эмэгтэйгээ санаж байгаа тийм дүр төрхөөр тэгж оруулсан. Сууны дотор дахиад нэг дотор хүн гэж байгаа шүү дээ. Тэр үнтэйгээ ярилцаал гэдэг юм уу? Тэгээд санаа нь бэлэн ороод ирж байгаа учраас давталт төр ч угаасаа амархан давталтуудаар хийцэн зүйл учраас бичгэд нэг төртэйг гяс бодсон гэдэг юм уу? Санаагаа ч хурд олсон бичгэд ч төртэйг гэдэг. Мартыг эвтэж мартаж болдгоо тэгээд ингээд сэтрээд өөрт нь ингээд хоногшоод өгдөг. Тийм хайр дурлалцаа болчихсон шүлэг. Тэгээд чиний тухай бодохгүй чаддаг гэдэг шүлэг уншия. Чиний тухай бодохгүй чаддаггүй. Үлгүүр төрмөө өлгөхдөө нэг бол буцаж аваа өмсөхдөө чиний тухай бодохгүй чаддаггүй. Гэрээс гарахдаа гудамжаар алхахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Ханын цаг ширтэд суухдаа хөхөөн дуунаар нь гинт цочихдоо чиний тухай бодохгүй чаддаггүй. Цонхоор ширтэхдээ түлхүүрээ халаасандаа байгаагүй шалгахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Орондоо хэвтэхдээ дэрэндээ толгоогоо ойртуулахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Хар дарахдаа дарсан зүйдээ барьж авах гэж сэрэхдээ чиний тухай бодохгүй чаддаггүй. Шалаа зүлгэж өмлөхөхдөө дахин савндаж өнгө оруулахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Инээхдээ илгээ хөштөл ихэр татан байлгахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Нисэж буй ирвэхээ араас дагахыг нар жаргаж буйг мэдрэхдээ чиний тухай бодохгүй чаддаггүй. Их сургуулийн гудамжинд хос залуу сүнсэлцэхэд үнсэлцэх чимээнээр нь болжмор өргөхөд чиний тухай бодохгүй чаддаггүй. Буцсан ус уухтаа тоос сурагчныхаа хогийг цэвэрлэхдээ чиний тухай бодохгүй чаддаггүй. Шинэ бүгдийг өөртөө нээхдээ нэртний танилтайгаа санаандгүй таарахтаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Хуучин номын дэлгүүрээс худалдаа авалт хийхдээ дараа нь авсан номондоо харамсахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Салхивчаан гэж хөшгөө ярьж нурууга тэнийтэл сүнэхтаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Зурагт эсвэл жүжиг үзэж суухдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Хажуугаар шурт хийтэл машин давхихад зарлалын самбар дээр гарсан мэдээллийг уншихдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Чихэндээ чихвчээ хийгээд нүдэн анаад л тэнгэрт нисгтээ чиний тухай бодохгүй чаддаггүй. Шүлгүүдээ эмхтгэж бичгийн машинд оруулан бүлэхдээ чиний тухай бодохгүй чаддаггүй. Дээврийн хуралдсан зас хайлахад хайлжуу засыг ашиглан усанд орох тагтаа харахтаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Захим ертөнцөөр аялахдаа аялалдаа заримдаа залхахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Өртөөн дээрээс хэн нэгнийг тусахдаа ээждээ эрхэлж ингэрт нь алдахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Уран зургийн үзэсгэлэн үзэхдээ хамаатны охины доо өргөдөхтаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Чадахгүй юмаа чадах гэж оролдохдоо чадахгүй да бохиндаа дуурлахдаа чиний тухай бодохгүй чаддаггүй. Ядаж байтал удахгүй 12 дугаар сар боллоо. Улам л их чамайг мэдрэх гэж оролдохдоо чиний тухай бодохгүй гэж чадахгүй. Хүн болгонд нөгөө чаддаг зүйл гэж байдаг шиг хүн болгонд бүр үнэн голосоо өсөж дурладаг зүйл гэж байдаг шиг. Тинчнээс яг дурлсан хүн чинь юмнаас гарч чадахгүй шүү дээ. Өөрийнхөө сайн мууг мэдэхгүй гэсэн ч хамаагүй. Би бас сайн муугаа мэдэхгүй. Гэхдээ энэчнээс гарч чадахгүй гэдэг бол мэддэг. Маш олон удаа бүлтгүйтж байгаа шүү дээ. Тэгтээ яаж нийс сурахаа бүр өөрөө алдаж онжээ сурж байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр бидний нэг яг энэ зохиолоор бол биднэрт энэ зохиолч маш олон зүйл хэлхийг хүссэн. Тэдний нэг нь бол одоо битгий одоо өөрт байгаа зүйлээ өөрөө л сайхаад байгаа чи. Чиний дотор асар их хүч байгаа. Тэрийг ойлгож ухаарч одоо энэ цаг үеийн бид нар чи бас нэг ярьдаг зүйл нь өөрийгөө тань гэдэг, өөрийгөө ол гэдэг нэг юм яриад шүү дээ. Үнэхээр яг өөрийгөө олж танихыг хүсэж ирж хайж байгаа бол маш марцх болоод байгаа. Алгасч болохгүй ярилцлага маань шинэ дугаараа эхэлж байна. За өнөөдрийн бидний ярих ном бол Ричард Бахын Джонатан Ливингстон Захлаа эмийг.
маш гайхамшигтай ном байгаа. Энэ номын тухай ярилцсан уу гэж урьсан зочин байна. Маш олон залуусыг ном унших соёлд урайлан дуудаж, дагуулж, үлгэр жишээ болж байгаа номын жур клубын зохицуулагч, санаачлагч, бас Nojo Publishing компанийн захирал одоо энэ хэвлэлийн газар байгаа. Базарсран оролцож байна. Баярлалаа. За тэгээд Jonathan Livingston захлыг хамгийн анх хэзээ уншижээ? 2007 оны юм байна. Ойтон байсан. Ямар хөлбөрөөр уншсан? Тэр 2-1 орчуулга байсан юм а. Тэр гэхдээ яг номоороо биш. 90 онд билүү цог сэтгүүл дээр анх гарч ирсэн. Тэр нь одоо тухайн үеийн Монголд бас л нийгэм даяар л хүмүүсээс өмнө тэр чинь бас хориотой байсан эсхийг мэдэхгүй ямар ч байсан өмнө гараагүй л байсан юм. Тэгээд гэхдээ их 2-ын орчуулсан тэр орчуулагч нь их сонин сүүлийн 4-р бүлгэнд байдгүй. Байдгүй. 4-р бүлэг чинь нөгөө яадаг вэ гэхээр сүүлд нь бичсэн чинь. Тэр 90 онд бичигдээчгүй байсан. Тэгээд тэр Jonathan Livingston захлаа гэдгийг бол Монгол даяар л ингээл нэг сэхэдний хүрээнд бол хамгийн их ярьж ирсэн. Тэр цог сэтгүүлийн тэр дугаар бол мэдхгүй одоо баг онцгой хавар юм болсон баха. Тэгээд сүүлд нь харин энэ Онс содор хэвлэлийн газар тэр 2013 онд Ричард Бахын нэмж бичсэн бүлэгтэй хамт шинээр орчуулж гаргасан юм байлээ. Уран сайхан жавхлан гэсэн хоёр хүн нийлж орчуулсан. За тэгээд оюутан байсан. Тэгээд их тийм онцгой өрмөс санагдчих жоохон солиотойч гэмээр цахлаа нисээд идэг, хүний хэлээр яриад идэг. Оюутан байх үе чинь Монголын уран зохиолоос гадна яг юм 10 гадаг уншиж эхэлж явах үеийн бараг л үеэсэн баг. Тэгээд би чинь тэр шин зүудэлж исэн Jonathan. Тэгээд би ингээ хойноос нь ихэд нисч чадахгүй гүүгээд ачхараад байна гэдэг. захлааны араас. Тэгээд ямар хачин зүудэлж өгөө басаа би чинь браагаад надад ямар янз юм ном уншиж өгөө. Тухайн үед нэг тэрнээс дахиж уншааг байхгүй. Уншихаар нэг тэр нэг их муухай одоо дуутай амтэн штэ захлаач өөрөө. Тэгээд нэг тийм айдас орцсон байсан. Тэгээд сүүлд дахиад нэг уншиж үзэхсэн санагдаад уншиж үзсэн. Тэгээд яг уу нөхөр гүйцэж бичсэн биш. Бараг биччихэд тийм хадгалцсан юм ярьсан шүү дээ. Оруулаагүй. Тэгс. 3 дугаар бүлэг нь баг хангалттай гэж барай бодсон юм уу яасан. Тэгээд сүүлд нэг 13 оноо үед нэмж гаргасан. Гэтэ ер нь бол одоо их хураг орчуулгаар уншсан эхний 3 бүлэг бол миний бодлоор баг тэгээд баг нэмэхгүй байсан нь баг зүгээр юм уу гэж бодогдсон. Гэтэ яг хөө зүгээр нөхрийн нэмсэн шалтгаан нь хүндрэлтэн чинь нэг юу гэдгийг тухайн одоо юу гэдгийг хүнээр ярих юм бол тухайн үедээ мандаж одоо явсан өөрийнхөө үзэл санааг үлдээсэн хүмүүсийн үзэл санааг ойлгохоос биш бурханчлан шүтэх тэр хандлага бараг 20 дугаар 100 гаруй жилийн их болцсон юм уу гэдэг бодол өөртөө тухайд мэдрэгдсэн юм шиг байгаа. Одоо юу гэдгийг чинь 90 гай гэж ярихад энэ хүн эхлэлтэй хөдөл ямар их тэмцэж байлаа. Гэтэл бид эхлэлний хөдлөө тэмцэж чадж байгаа билүү, хамгаалж хайрлаж чадж байгаа билүү гэдэг бодол нөгөө талд зүгээр л ри багш агуу хүн байсан, мундаг хүн байсан гэдэг нэг юм ойлголт л байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр илүү яг тэр юу хэлээд байгаа цаад үзэл санаагийн л сайн ойлгоосоо гэж бодсон учраас нөхөр магадгүй нэмсэн болоо гэж би бараг ойлгосон. Тийм. Тэгээд ер нь зүгээр нөхрийн тэр нэг ганцаар ардмал одоо юу гэдгийг нөхөр бол өөрөө ингээд сөрөг дотроо байж байгаа. Одоо бусад захлаанууд бол одоо юу гэдгийг өвдөл тэр нэг загасчдын нэг хоол аягдал талхны иргэн мэрэмг зоод одоо хайж олж идэж тэр нь бол одоо амьдрал гэж ойлгодог байсан бол нөхөр бол одоо өөрөө юу гэдгийг өөр утгаж байх хэрэгтэй гэж нисэх гэж оролдож үзэж тэр нисээд ингээд явж яхад нь аав ээж нь одоо бас цэмэлдэг те чи одоо ингээд өвөл болж явах чинь хоолндаа те хоолндаа л бодолтой чи одоо нэг юу нисэх бол ачим яриад байгаа юм те гид загиндаг дахиад нөгөө нөхөр одоо яг л адилхан цахлаануудтайгаа амьдарч байгаа л ер нь л нэг юм энэ бол би биш юм байна. Би бол өөр зүйл хийх хэрэгтэй. Би бол нисэх хэрэгтэй, илүү өндөрт нисэх хэрэгтэй гэдэг бодол нь л явсаар гал зохиолын гол шижин болсон. Нөхөр яг хуу цахлааг барьж авсан шалтгаан нь өөрөө Америкийн одоо нисэх хүчний нисгч байсан юм билээ шүү дээ. Тэгээд нөхөр бол 18 настай байхдаа
Америкт явж байгаа нэг юм агаарын хөлөг онгоц зурсан зурагны доор таа ч гэсэн юугаар нисч болно гэдэг юм зарлын зам самар болж хараад ерөөсөө л эргэл зөхимгүй шууд очиод бүртгүүлсэн байгаа байхгүй. Ерөөс амархан байгаагүй одоо хэцүү байгаагүй очиод барьж аваач бүртгүүлсэн. Тэгээд нис сурсан ба. За магадгүй тэр өөрийнх нь тэр цахлааг барьж авсан, шувууг барьж авсан шалтгаан нь өөрийнх нь тэр одоо сурсан мэрэгжилтэй амьдралынханд одоо тэр өөрийгөө илэрхийлэх энэ бол би одоо Ричард Бах би юм байна гэдэг мэдрэмжийг өгөхөд илүү өхөн байсан болоо гэдэг юм анзаарэгддэг шүү дээ. Ер нь тэр нисэгч учраас тэр нисхийн гоё тэр тэнгэрийн тэр бүх төрсөл мөрсөл тэр юмнуудыг хахад илүү нөлөөсөн баг. Тэрнээс гадна одоо эн чинь бид бүхний дотор байгаа Жонатан бүхэнд зориулоо гэж байгаа шүү дээ. Тэр Жонатан бол өөрөө яг нэр нь бол бас өөртөө адилхан нисэгч тийм нэг залуу тэгээд бас урдсан найз нь байсан тэр үнд зориулсан гэсэн үг юм бэл. Гэхдээ мань хүн эхэндээ бол Жонатан гэдгийг тэр нисэгчийн юугаар яажснаа сүүлдээ бид бүхний дотор байгаа Жонатан гэдэг нь нөгөө өөр утгаар илүү дээд утгаар байчуулаад явсан. Анх би одоо буруу санаагүй бол цог сэтгүүлд анх хэвлэгдэхэд оршил дээр нь тийм хоёр сонин гоё юм байсан санагдтыг. Нэг тэмдэглэл нь юу гэсэн утгатай байсан гэхээр Ричард Бах бол агуух сууд хөгжмийн зохиолч Йохан Себастьян Бахын удмын хүн гэсэн. Дөрөвт үеийн удам гэдэг. Тийм нэг гоё. Ямар сонин гоё ингээл би тэр үед уншиж ирсэн анхтай бодож ирсэн. 20 настай байсан биз дээ. Тэгээд хоёр дахь юу нь болохоор энэ бол манай юуны буддийн шашны тэр юм гэгэрл юм ууны тухай зохиол юм агсан тийм. Дүгнэлт тэр үе чинь заавал дүгнэлт төрхөө юм яадаг гэсэн. Тэр нь гэхдээ цог дээр өмнөх үг дээр нь бичсэн байлуу эсвэл цог дээр гарсныхын дараа тэр зохиолын тухай реценз утга зохиолын дээр гаргаж бичсэн байлоо. Яхахгүй манай уран зохиолын хэвлэлээр тэгж гарч ирсэн. Тэгэл тэр үед чинь буддийн шашин тэгтэл тэрний тухай Америк нисэгч гэл ингээл явахлаар тийм аюу сонин ойлгомжгүй. Яг гэвэл буддийн шашин гэдэг чинь бид нэр тухайн үед бол бид нэр нөгөө хаалттай байсан орны хүмүүс чинь юу гэж ойлгож байгаа гэхээр зөвхөн одоо манайд энэ хүрээнд төвд мөвд Монгол энэ хүрээнээс хэтрэхгүй зүйл гэж ойлгож ирсэн. Гэтэл тэр нь 20 дугаар зууны дундуур бүр оюун санааны асар том тесрэлт болоод буддизм барууны скетнүүдэд маш том нөлөө үзүүлсэн байсныг мэдэхгүй байсан болохоор анх энэ юуг уншихдаа буддист юуг нь ерөөсөө олж хараагүй. Яг тэгвэл бид нар чинь нөгөө буддизмын тухай ойлголт их ядуу байсан. Магадгүй зүгээр залбирал мөргөл шил нэг ном нас урсан хүний айнаас уншихад тэр хэмжээс хэтрэг байсан болохоор тэгтэл сүүлд нь нилээд тийм буддизм сонирхоод буддизм философийн тухай янз янзын юмнууд нилээ уншаад байсны дараа нөгөө цог сэтгүүл дээр гарсан тойжиг эргээд орсоход нэрээ яг буддист зохиол байсан байж тээ. Одоо тэгэхээр бид нар барууны юм болгоныг жоохон гэлээдэг нэг сонин хүмүүс бий болчиход байна шүү дээ бас. Тэрнтэй адилхан барууныхан магадгүй биднээс илүү бидний нөгөө нэг өөрсдийн юм гэж үздэг соёл руу илүү нэвтэрсэн байдгийг маш том жишээ. Жонатан. Тий, ер нь нөхөр өөрөө би бас нэг ярилцлага юм уншиж байсан. Улс үндэстнийг газраар нь биш одоо сэтгэлгээний түвшнээр нь дахин одоо ангилах хэвээр ирмэлэх хэвээр тэр нь одоо би бол одоо өөрөө бол ухамсарын нэрэл бидэрч яваа тим үндэстний иргэн байх учиртай хүн гэж ирсэн байгаа байхгүй юу. Надад бол айгүй чи ер нь 20 дугаар зууны нэлээ тийм эзотерик сэтгэлгээний томчул нэг шүү бас. Нөгөө illusion гэдэг бас нэг юу байдаг тийм. Тэр нөхөр бол бас нэлээд тэр ухамсарын яг тэр далд чанад байгаа бидний яг нэг олж харж чадахгүй байгаа зүйлийг л зохиолоор дамжуулж харуулахыг хүссэн байгаад байгаа байхгүй. Одоо жишээ нь Жонатан тэг хөгдлөө, цөлөгдлөө. Тэг явсан уу? Яг одоо Деважин гэнтэл одоо зохиолоор гарч байгаа. Гэхдээ Деважин гэдэг газар очсон үгүй гэдэг нь бол бас тодорхойгүй шүү дээ. Тэрийг бол одоо заавал очсон гэж бодох бол бах уу зарим нэг уншигч бодож магадгүй. Надад бол нэг хайхтар өөр газар очсон гэж бодохдохгүй байгаа. Тэр ухамсарын дэвшин тэр магадгүй юу яасан юм шиг байгаа. Ухамсараараа бий болгосон зэрэгцээ ертөнц рүү орсон юм шиг байна. Эсвэл өөр хэмжээс рүү. Одоо жишээ нь очоод нэг багштай Чан гэдэг нэг багштай болдог. Багш нь тэр нөхрийг одоо яаж нисэх одоо хэдэн мянган пүнд тэр яаж бүгдийг заагаад өгчдөг те явахтаа нэг хэлдэг те. Чанатан хайрлахыг сураарай гэдэг байна.
Тэ. Тэгээ буцаж очиод ингээд плежергээ шавтай болдог. Нөгөө шав нь орыг нь авч үлддэг тэ. Тэгээ плежер ч гэсэн өөрөө ингээд тэгээд Jonathan өөрөө 3 дахь үлд дуусгаад алга болчихж байгаа. Тэнгүүд ерөөсөө Jonathan-ы тэр нисхийн тухай ажиргалыг одоо таашаалыг мэдрэхээс илүү зүгээр л авгаа Jonathan, бурхны хүү Jonathan гэдэг ч юм уу нэг тийм одоо сүсэг бишрэлийн маягийн одоо юу гэдгийг сүсэг бишрэлч юу гэдгийг Тэр чи одоо баг бэлгэдлийн маягийн шашин яаж үүсдгийг бас айгүй давхарчаад байгаа хийсэн ба тий. Жишээлбэл бид нар одоо яг Будда Шагамуны өөрийнх нь өв гэж үзэж болох эхний тэр Дамапада энтриг ингээд үзэх юм бол тэнд шашин гэхэр байхгүй шүү дээ. Тэнд чинь элдв ёс зан үйл тийм байх. Гэтэл одоо бол ямар айхтар зан үйлгүйгээр шашны тэгтэл эн чинь сүүлдээ тэр Jonathan бол зүгээр л бусдаас тийм ялгаатай биш. Гэхдээ тэр Jonathan байсан нэг онцгой чанар нь бол гинтхэн тийм нэг юм сэрсэн хүн. Сэрсэн захлаа юуг мэдэрсэн гэхэлэр зөвхөн хоол хайж амьдрах нь зөвхөн хоол олж идэхийн тулд нисдэг тэрнээс илүү нислэг хийдэг байх нь утгагүй мэн гэдгийг л олоод харцсан. Тэгтээ олж хараачгүй хамгийн гол нь тийм юм шиг мэдрэмж төрсөн. Гэгэрсэн хүн одоо буддаал байна өөр одоогоор бидний дунд байхгүй учраас тэрнийг хэлэх боломжгүй ч гэдэг юм ингээл хүмүүс тэгээд. Гэхдээ миний бодлоор бол энэ яг гэгэрлийн тухай зохиол юм. Гэгэрл гэж юу юм бэ гэвэл энэ ном байж болохоор санагдаад байгаа. Яг гэвэл тэр гэгэрл гэж юу юм бэ гэдгийг бид нар мэдэхгүй ч гэсэн Jonathan-ы мэдэрч байгаа тэр бүх мэдрэмжүүд бол ер нь гэгэрл юм шиг байна. Ер нь тийм шиг. Тэгээд яг энэ яг уу ер нь та сайн номыг ер нь хэдвээд уншдаг вэ? Сайн гэж батсан уншдаг. Ер нь дахин л уншдаг. Brother Jonathan-ыг нэг 4-р уншсан юм уу? Тэр нь дахиад унших гэсэн санагдаад байна. Магадгүй яг өөрийнх нь бас нэг ярилцлага дээр яг миний ном ер нь орчуулагдах боломжгүй гэж ярилцлага өгсөн байгаа байхгүй. Гэхдээ миний номыг орчуулахад зарим нэг одоо миний мэддэг сайн бага мэддэг хэлээр орчуулахад миний санааг гүнзгийрүүлсэн тохиолдол байна гэж байгаа. Тэгнэлтэй. Тий. Тэгэхээр энэ өөрөө зохиолынх нь бас нэг онцлог магадгүй нөхрийн өөрийнх нь бичлэгийн нэг арга барилын нэг онцлог байгаа байхгүй тий. Угаасаа орчуулга гэдэг бол өөрөө бас их сонин зүйл шүү дээ. Жишээлбэл ихэнх тохиолдолд хүмүүс орчуулга гэдэг бол жинхэнэ ихээсээ муу зүйл, муудахдаг зүйл энэ гэж ойлгоод байдаг. Яг үнэндээ бол тийм биш. Орчуулагч асаад болдог. Тэр үнэхээр сайн орчуулагч бол зарим тохиолдолд зохиогчоосоо илүү зохиогчийнхоо дутуу цохиулгаад нэг аятайхан илэрхийлээгүй санааг илүү гоё илэрхийлэх тохиолдол зөндөө байна. Тийм болохоор яруу найраг дээр жишээлбэл орчуулагч бол яруу найрагч өрсөлдөгч нь гэдэг үг байдаг шүү дээ. Яг тэгвэл яруу найргийн орчуулга бол шинээр тэр уур амьсгалаар нь шинээр шүлэг бичнэ гэсэн үг. Тэгэхээр яруу найрагчийн өөрийнх нь шүлгийг өөр хэл дээр тэр санааг илүү илэрхийлнэ гэхлээр ахаад давхар шүлэглэл үүснэ. Тэгэхээр яруу найрагч өрсөлдөгч болчихж байгаа юм л да. Сэлбээс хазаагаад асуухад таны жишээ нь яруу найргийн ч юм таны орчуулга одоо номыг англи руу ч юм орчуулсан тохиолдол харж байсан юм тохиолдол байсан уу? Санааг манд илрүүлсэн ч юм уу? Тийм жишээ байсан уу таны хувьд? Зарим юмн дээр хүн жишээлбэл зарим текст өгүүлбэр дээр хүн өөрөө эхлээд бодчихлоор бодцсон юмаа ер нь би илэрхийлчлээ гэж боддог. Гэтэл тэр нь бусад хүн өөрөө уншихад ямар ч асуудалгүй нөгөө санаа яг илэрхийлэгдээд байгаа боловч бусад хөндлөнгийн уншихаар тэр санаа гарч ирэхгүй байх тохиолдол маш их байдаг байхгүй. Ер нь энэ бол зохиолч хүн болгонд тохиолддог зүйл байх. Тэгэхээр тийм тохиолдолд орчуулагч хүн тэрнийг чинь буулгахын тулд заавал ойлгох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр яагаад номыгч бай, шүлгийгч бай ойлгох хамгийн сайн арга бол орчуулга гэдэг нэг үг байгаад идэх учир нь тэрэндээ байх шиг байна. Тэгэхээр цаад утгыг ойлгохгүйгээр орчуулж болохгүй. Зөвхөн үгийг орчуулах юм бол тэр орчуулга биш болчихно. Тэгэхээр энэ Jonathan Livingston захлааг одоогоор байгаа энэ хоёр орчуулга миний бодоход ер нь утгыг орчуулах талаас нь бол Ричард Бахын төвшүүлсэн санаанаас нэг зөрөөг байх гэж бодож байна. Яг мэдээж тэр хүн өөрөө юу гэж бодсон, тэр нь яаж илэрхийлэгдсэн, тэр хүндээ өөртөө яг бүрэн бодгоогүй юу. Зүгээр тэгтээ би энэ Ричард Бахыг нэг өрмөц хүн юм байна гэдгийг одоо энэ янз янзын хэл дээр гараад байгаа номнуудын юунууд нь дандаа энэ захлаа яваад байдаг шүү дээ. Энэ зураг, бүр энэ гэрэл зураг. Тэр чүтэл
энэ Джонатан Ливингстон захлыг уншицсан пянз байдаг. Одоо надад нэг пянз байдаг. Пянз байд юм уу? Кино байдаг те? Кино байгаа. Тэгээд тэр пянзан дээр нь хүртэл яг энэ зураг байдаг. Тэгээ бодглохоор энэ гэрэл зурагчтай яриад ерөөсөө яг л нэг миний бодсон юу гэдээ ингээд хийсэн юм шиг байна. Тэгэхээр энэ өөрөө номондоо хандж байгаа тийм бас өөрийнх нь маш мундаг соёл л да. Тэгээд тэрнээс гадна энэ бид нэр зөвхөн ном гэж ойлгож болохгүй ном юм шиг байна. Гэтэл энэ бол зүгээр захлааны тухай үлгэрч биш. Ямар нэгэн гэгэрлийн тухай номлолч биш. Ямар нэгэн яаж амьдрах ёстойг заасан юуч биш. Энэ бол тийм цааталт маш том гүнзгий яруу найрагтай. Магадгүй энийг ингээл хүн дахин унших тусам өөр юм дахин хараад нэж магадгүй тийм өөр мэт зохиол санагтаад байдаг. Сони юм байна. Энэ нөгөө номын жургад нэг би нэг дөрөв цуврал хийдэж шүү дээ. Энэ сүүлийн одоо дөрөв дэх цуврал нахгүй. Сүүлэгч байх уу? Ер нь гарах бай. Тэр энэ дээр Оросоос Америкт нэг уулзалтанд очисон нэг нөхөр Сэргээ гэдэг нөхөр багт ярьслаа гэсэн байна. Таны зохиолуудад яруу найр гэж хэлсэн байна. Тэгээ нөхөр бол би бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ тийм юм ажиглагдчих магадгүй гэж ярьж байгаа. Өөрөө баг яг таны хэлсэн яг яруу найргийн тэр одоо хэлэмжийн мэдрэмжийн зүйлс зохиол дотроо ингээд шүүгээд авах юм бол зөндөө гоох те. Тэр бол ингээд яг цаг баг байгаа учраас энд эндээс нь ингээд яг өөрсдийнхөө мэдэрснийг л хуваалцаад ингээд сууж юм л та те. Тэр энийг илүү дэлгэрэнгүй бүр хүмүүс нэг заавал унших хэрэгтэй ном гэж нэг ирээд байдаг билүү. Уг нэг тиймэрхүү жагсаалтан тэр байдаг болов уг нь оруулж гарна ном тий. Ер нь тиймэрхүү жагсаалтуудад байнга ордог ном. Ордог ном. Ер нь барууны анхны гаргасан жагсаалтууд дотор бол ер нь байнга л явж идэг. Тэрнээс гадна ер нь энэ өөрөө мэдгүй ихэнх одоо бидний цаг үе чинь нэг тийм сонин яруу сандруу бүх юмнаас нэг хортон явах гэсэн нэг тийм самартаа шүүрэх гэсэн нэг тийм сонин цаг үе шүү дээ. Гэтэл ийм цаг үед бол бид нэр дайн баянхийг өнөөдөр эргээд уншихад нэлээд хэцүү. Сайхан армаа гайхамшигтай уран бүтээл мөнгө гэхдээ дайн баянхтэй хүн бас нэлээд хэд өдөр зурлаа шүү дээ. Энэ Джонатантай бол хүн үндсэндээ нэг 3 цаг л болох байх. Тайван тухтай нэг тийм сайхан хүн нэг ном уншдаг нэг гоё орчин байдаг да. Яг тэр орчноо бий болгож байгаа л ингээд суугаал одоо нэг юм нөмөрдөг ч юм уу, хөлөөгчдөг ч юм уу. Тэгэл нэг гоё хажуудаа нэг жоохон дарстай ч юм уу, кофетэй ч юм уу мэдгүй юу. Тэгэл суухад хамгийн гол нь тэр амьдралаас авч болох хамгийн жаргалтай 3 цаг байж болох юм байхгүй. Тэгээд тэр энэ өөрөө богинохон түүх мөртлөө хүнийг ингээд дагуулж яваад асар том одоо юм астрал аялал гэдэг шиг тийм том оюун санааны аялал хийлгэн. Жишээлбэл хүн эхлээл шууд уншаад энэ номын ээж шийдэн хүн эхлээл уншиж эхлэнгүүтээ шууд өөрийгөө Джонатан гэж мэдрээд эхэлнэ. Яг тэгдэг. Тэрнээс захлааны тухай уншиж байгаа гэж хинч боддгоо. Шууд Джонатан болчтой. Тэгэл Джонатан болоод тэр Джонатан болсны дараах тэр юунууд мэдгүй тэр нислэгийн тэр зарим тэр өнцөг хурд мурдыг бол энэ өөрөө нөгөө нисгч юм учраас ингээд маш сайн хэлээд байгаа. Ягаад ах шиг байгаа. Бид нар бол тэрнийг мэдгүй. Гэхдээ тэр хурдны өнцөг шугам юу юм ямар хэрэгтэйг мэдгүй мөртлөө нэг тэр нислэгийн гоё юм байна да гэдгийг мэдрэхтэй хэлдэг. Тэр нэг гоё. Ингээд шунгах явцтай нөхөрч маш олон удаа бүлтгүйтж байгаа шүү дээ. Тэгтээ яаж нис сурахаа бүр өөрөө алдаж онжиж сурж байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр бидний нэг яг энэ зохиолоор бол биднэрт энэ зохиолч маш олон зүйл хэлхийг хүссэн. Тэдний нэг нь бол одоо битгий одоо өөрт байгаа зүйлээ өөрөө л сайхаад байгаа чи. Чиний дотор асар их хүч байгаа. Тэрийг ойлгож ухаарч одоо энэ цаг үеийн бид нар чи бас нэг ярьдаг зүйл нь өөрийгөө тань гэдэг, өөрийгөө ол гэдэг нэг юм яриад шүү дээ. Үнэхээр яг өөрийгөө олж танихыг хүсэж ирж хайж байгаа бол уншмар зохиол байгаа байхгүй. Яг тэгэхээр бид нар өөр төр байгаа хүчийг ерөөсөө олж харахгүй магадгүй бүр нөгөө одоо өөдсөвдөр хооллдог өдөртмийн одоо хоолол бодог цахантай адилхан олж харахыг хүсэхгүй ч байгаа байхгүй. Тэгтэл одоо нөхөр өөрөө магадгүй өөрийгөө Джонатан гэж итгэдэг, өөрийгөө Джонатан гэж итгүүлсэн, эсвэл өөрөө Джонатан гэж боддог, магадгүй өөрөө Джонатан ч байсан байх магадaltaй байхгүй. Тэгэхээр би ийм одоо
би бол Жонатан гэж цохлаанд одоо үгдгийн амьдралаараа өөрийгөө дамжуулж биднэрт ийм хүч байгаа шүү. Өөрийгөө олж таньж мэдээч нээгээч гэсэн л энэ санааг бас нэлээд олон удаа энэ зохиолуудаар хэлсэн байгаа даа. Тэгэхээр одоо юу гэдгийг тэр Жонатаныг ерөөсөө яагаад бүр ингэж Жонатаны одоо хамгийн сайн шив одоо тэр анх эрэхт нь нисэх гэж их сонин. Жонатан явчаад цөлөгчөө босож ирдэг. Өөрөө хүссээр байгаа ирдэг. Тэгэхэд Филич гэдэг одоо цахлаа одоо үнэхээр одоо ганцаардаг маш хурдтай нисэж яхад нь далаар нуруу шумж яхад нь таарлдаг. А Филич буцаад тасаж уулагч болоод Филич явдаг. Дөрөвдүгээр бүлэг дээр яадаг гэхээр ерөөсөө л тэр чихээрээ л дахин шүтдэг. Сүүлдээ бүр зарим нэг бүр ингээд мүлгэр чулуугаарсан бол болгоцсон ч байх шиг сүүлдээ бүр хамгийн нэр хүндтэй цахлаа мөчөр модч зууж явах шиг хамгийн хүн одоо мод зуудаг бол тэр нь одоо тухайн одоо хамгийн нөлөөтэй одоо цахлаа болж хөвөрдөг ч юм уу те. Тэгээ тэн дундаас итгэл яг хуу төгсгөл бүлгийг нөхөр хассан шалтгаан хүн урам зоригоор унчих болов уншигч маань урам зоригоор унчих болов гэж бодсон байж магадгүй гэж бодоод байгаа. Ягаад тэгэхээр дөрөвдүгээр бүлгийг уншингууд нөгөө оюутан байхдаа уншсан 3 дугаар бүлэг маань ортос байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгээ би бодож ирсэн ер нь хэрэггүй уншичтэй гэж бодож ирсэн. Ер нь тэр мэдрэмж ингээд сарнаад алгалж байгаа тийм. Ер нь эхний 3 бүлэг бол яг гэрлийн тухай байсан чинь за яг буддизмаар явах юм бол Буддагийн тухай. Будда одоо ингээд нэг гэрдэг штэ нэг яг тэр хүртэл тэр тухай байсан чинь сүүлийн бүлэг бол шашны тухай. Ахын ааха шахар юм бол явчих. Шашны тухай тийм. Шашин яаж бий болдог тухай. Тийм. Тэгээд тэр буцаад тэн дундаас дахиад яг нөгөө Эмтон гэдэг шоу гаргаж ирж байгаа тийм. Тэгээд бас л нөгөөх нь юундаа агуу байсан. Яагаад агуу гэж байгаа юм. Тэ сүүлдээ нислэгийн тухай огт ярихан болчихж байгаа. Агуу Жонатан л гэдэг. Жонатан тийм өрөмжлөөр нисдэг байсан. Нисхийг дээд утга учраа гэж үздэг байсан. Тэгэл эдэш хоолны төлөө биш нисхийн төлөө амьдралаа зориулсан гэдэг тухай байхгүй. Сүүлдээ ямар нүдтэй байсан бэ? Саарл нүдтэй байсан. Шахнийх нь өнгө чухал бол. Ядж яхад нөгөө асууж байгаа шуун саарл нүдтэй шуугаад те. Өнгийг мартъя те. Болио зүгээр л хөх байсан ч гэж магадгүй өнгөт сүүлдээ агуу маань хөх өнгөтэй байсан байна. Хөх өнгөтэй шуу байдаг л гэдэг юм уу те. Тэгээд тэн дундаас дахиад төсөл мөлөг дээр Эмтон гэдэг шоуг гаргаж ирээд нөхөр бас ингээ жоохон ганцаардах маягтай. Яг нөгөө нисхийн тухай ирж хайгаад нөгөө шоудаас юу н агуу байсан, яагаад агуу байсан асуухаар бүгдээр л ерөөсөө агуу байсан гэдэг юмнаас өөр юм хэлж чаддгүй. Ерөөсөө л нэг дахин шүтдсэн. Тэгээ нөхөр ерөнхийдөө жоохон амиа орлох маягийн ганцаардаад ерөөсөө хэдэн пүнт чигтгэлээ дээрээс өстө далайн гүнээр орж өхийгээд ингээд шумбангууд бас нэг дал дуудлага ирдэг те. Тэгээд ингэж штэ гэж ярьдаг. Тэнгүүд хин бэ шиг гэсэн чинь би жоон байна гэж хэлдэг те. Тэгэхээр ерөөсөө нэг цаад санаагаараа ухамсарын эрэл зүгээр уншигч та хүн төрлөخت нь бидэрч чадхал юм бол чи тэр дохой зангааг тэр одоо хэлэх гээд байгаа тэр олоо хайх гээд байгаа олох гээд байгаа тэр зүйл чинь олдноо ирж хай ухамсарын төвшин магадгүй тэр нөхөр өөрөө миний ихэнд ирсэн тэр ухамсарын төвшингээр ангилмаар байна гэдэг чинь нөгөө талдаа бидэртээ зэрэгцээд маш олон өөр төвшингүүд бас байгаа шүү дээ. Хүн төрлөختн зөвхөн энэ хүн төрлөختн өөрсдийнхөө л энэ хүн хүнтэйгээ харьцаж байгаа харилцааг бүх зүйлгээ бодцсон төөрчөөд явж байна гэдгийг ч магадгүй давхар хэлж байсан магадгүй байхгүй тийм. Эндээсээ гараач энэ өөр дотор байгаа юмаа сэрийгээч дуудаач гэсэн. Ер нь ярих юм бол их олон одоо зүйлийг задлаж ярьж болохоор сайхан зохиол тийм. Тэгээд тэр хамгийн гол нь Ричард Бах их гоё өөрөө бичих их чадвар нь аягүй гоё юм билээ. Тэр яг тэр цахлааны оюуныг яхахлаар тэнгэрийн тухай, далайн тухай, цахлаан нислэгийн тухай гэж яаж яа харахгүй хүн тэрнээс гадна ингэсэн. Энэ зохиол гарснаас хойш хүмүүс цахлаанд ханддаг хандлаганд шалгандаа болсон. Одоо хуучин ч одоо ерөнхийдөө мэдхгүй далайтай орн бүгд л тийм биз. Далай хөөгөр чи ингээл нөгөө хүний юм яах гал нэг хаал гоцсон тийм юунууд загсчдаг хэлтгэл загсчлахад цахлаа ягаал ингээл байж идэг шин. Гэтэл энэ юуны дараа хүмүүс эн чинь нөгөө цахлааг Жонатан гэж бодоод эхлэхгүй юу? Мэдээж цахлаа болгон Жонатан биш. Гэхдээ цахлаан дунд Жонатан байх боломжтой юм шиг бичсэн учраас ер нь ямар ч амьтны тухай бидний хуучин бодож исэн бүх юм өөрчлөгдсөн. Тэгэхээр магадгүй бидний
амьтанд хандах хандлага, байгальд хандах хандлага, дэлхийд хандах хандлагыг өөрчлөхөд айгүй бас чухал юу болсон. Зүгээр юм үнэхээр нэг авьяастай бичигдсэн нэг жижигхэн үлгэрл нөлөө тийм мундаг сарн юм ондоо байгаа байхгүй. Тэгээд одоо би ч гэсэн ингээл харахлаар ямар нэгэн захлаа харахлаар энэ дандаа юм зургтай ийм юунуудын нийтэд хараад байсан болоо тэр юм уу дандаа л шууд Jonathan гэсэн юу санаанд орж ирж байгаа. Тэгэхээр энэ өөрөө тийм уран зохиол өөрөө ямар хүчтэй, хүнд ямар хүчтэй мөрөө үлдээдэг, тусгал нь ямар мундаг юм бэ гэдгийг бас нэг шинж юм шиг байна. Тий одоо тэгээд дэлхийн 30 орчим хэлээр орчуулагдсан зохиол юм ба шүү дээ. 50 сая орчим борлогдсон гэж байгаа. Одоо олон телевизд яриа өгөөл сурчлагаа хийгээд нэг явахгүйсэн. Тэгснээр дэлгүүрийн лангууд дээр тавигдаад эхлэнгүүтэл шуугаж эхэлсэн юм бил. Тэгэхээр энэ бас нэг тэр олон хүн уншаад, тохшуураад тэр тухай эргцүүлээд байгаагаараа бас цаа зохиолын цар хүрээ ямар вэ гэдэг нь бас харагдлаа юм шүү дээ. Яагаад 30 үндэстэн тэгээ энэ хоёроо бас ямар тохиолоор барьж орчуулсан юм бол бас өөрөөс нь асуумаар санагддаг юм. Манайхан нөгөө ус төр чигээр нь л мэдхээс биш. Уг нь бол их сайхан тэр үед чинь 90 оны цог сэтгүүл дээр гарсан гэхлээр манайхан чинь төлөвлөгөө гэд бөө юм болж ич хэвлдэг байсан цаг шүү дээ. Тэгээ баг баталдагч байсан байгаа. Эхэлж батлуулаад дараа нь өрүүлээд ингээд бөө юм болдог. Тэр чинь бүгд нөгөө одоогийнх шиг ийм хэвлэл биш. Өндрийн хэвлэлгээд бүгд ингээд туулхан өсөг өртөг нэлээд ажиллагаатай үе байсан. Тэгэхээр миний бодоход 89 онд орчуулсан байх гэж бодож байна. 89 онд бол энх хоёргаа зохиолчдын хэвлэлийн гадаад харилцааг хариуцж ирсэн үе. Тэгэхээр мань хүний хувьд бол ямар ч улс төрийн тийм юм байгаагүй. Тэр улс төр гэдэг чинь 94 оноос хойших зүйл шүү дээ. Яг магадгүй тэр нэг соёлын сайд болсноос хойш юу. Тэгээ бодглохлоор мань хүний яг нэг гоё уран бүтээл, гоё уран зохиолыг олоод өөрийнхөө орчуулагч гээд ингээд яасан мэргэжлийнхээ юу гаргая гэж исэн яг тэр эд үед нь таарсан зохиол юм шиг байна. Тэгээ миний бодлоор мань хүний орчуулсан орчуулгууд дотроос энэ Jonathan Livingston юу хоёр Гоголын Петербургийн тойчс хоёр бол юусан хамгийн хориглоно гэж боддог. Жилдээ хүн нэг уншиж байвал ер нь зүгээр нам да. Гэхдээ би тэгж холоо уншааг би энх хоёроо уншснаар юуснаар 2-3 удаа уншсан. Тэгэл яг одоо би гэд ингээ бодож байгаа. За ямар ч байсан жилдээ нэг эргээд харчиж байвал зүгээр нам юм шиг санагдаж байгаа надад бол. Тэг хамгийн гол нь тэр дотор юм уунуудын зарим илэрхийллүүд нэх гоё. Жишээлбэл хэрэг би одоо энэ чинь анхаа нөгөө нислэлтэй ингээл яасан чинь нөгөө яг захлаа нарын нислэг шиг одоо яг ийм далавчаа ингээд явах гэсэн чинь нөгөө хурдан сараад болох байдаг шүү дээ. Тий. Унаад тэнцвэр тусаар хад далавчаа хомбох юм бол хүчтэй шомбох юм байна. Тэр хомбохыг тэр юунаас харсан гэсэн чинь шонхор яаж хайх хардаг тий. Тэгэнгүүтээ за хэрв би яг юу ингэж шонхор шиг яах байсан бол би загсаар хулганаар хооллох хэрэгтэй байсан юм тий. Тэгэнгүүтээ тэрдээс гаргалгаа олж байгаа байхгүй. Шонхор хулганаар хооллохын тулд хулган барихын тулд ингэж шунгадаг юм бол би шунгаж хурдаа олно гэхлээр эцэст шунгахт нь утга учир байгаа болохоос биш юуг барихт утга учир. Тэр аав ээж нь бол хэлж байгаа шүү дээ. Ингэж өөр янзын нислэг хийгээд хэрэггүй. Хоолол олох хэрэгтэй шүү дээ. Хоол олж идэхийн тулд амьдрдаг шүү дээ. Тэгэхээр бид нэр ингэж л амьдрдаг. Хоол олж чадахгүй бол тэр ямар ч гоё уран нислэг хийгээ хэрэггүй. Тэгтэл тэр харцгийн тэр уран мундаг асар эрчтэй шунгалт ч гэсэн хоол олохын тулд юм бэ. Тэгэхээр би хулганаар хоолдог биш загсаар хоолдог эцээц утга учир нь хооллохтой биш юм байна. Тий одоо жишээ нислэг тэгэхээр эн чинь ерөөсөө альва ямар нэг юм зорилго шүү үүсгэж байгаа байхгүй. Зорилготой амьдрна гэдэг нь чухал уу? Эсвэл зөв амьдрах нь чухал уу? Гэл ингээд энэ чинь өөрөө цаанаасаа юм байна. Магадгүй тэр ямар нэг юмны төлөө энэ зорилготой хүрэхин тулд юу ч хийсэн болно. Зорилготой хүрэхин тулд юу ч солиосч чадах тийм хүмүүс одоо зөндөн байна шүү дээ. Гэтэл тэр зорилгоос илүү тэр амьдралыг зөв туулах нь чухал. Ингээл энэ ганцхан харцагтай харьцуулсан тэр нэг дундын юун дундаас л гаргалгаа гараад шүү дээ. Тэгэхээр аюу тийм баялаг зохиол. Маш олон зүйлийг зөвхөн тэндээс харж болж байгаа. Одоо жишээ нь тэр за
бусад захлуу бол өвдөл зөвлөөрөө хоолдол одоо модалцаад хэрэлдээл зодтолтол янз бүр болж байгаа. Тэгээд нөхөр уг нь бол хоол олж өгөх зорилго байгаагүй. Гэхдээ нис сурах зорилго байсан. Сүүлдээ өндрөөс шумбас ороод тэр хоол моол нөхрөдөл ямар ч сулг болцтой. Тэгэхээр тэр нэг таны саяны ярьсантай яг адилхан тэрэг бид нар уг нь бол нэг яг ураг шараад яг зориод явж байгаа юм аа. Яг чинь үнж сэтгэлээр хандаад тэрэнд эзэн байгаад тууштай ингээд зүтгэхэд ингэх юм бол биднэрт бол энэ оюун ухаан санаа энэ ухамсар энэ бие гэдэг бол хязгааргүй зүйлийг ийг л бас давхар хэлээд байгаа хөөх тээ. Тэгээд би нэг эцэст нэг сони юм сонирхуулахад энэ бөөгийн онгод гэж яадгийг ямар учиртай ингээл энэ тэнд нэг гадаад хүмүүс айгүйх асуудаг байхгүй. Тэгэл би тэрний чинь өөрөө сайн тайлбарлаж чадахгүй. Тэгэнгүүтээ үгүй нэг онгод гэдэг нэг өөр ертөнцийн нэг өөр хэмжээсээс ирдэг нэг тийм оюун санааны эрчим хүч юм шиг байгаамаа. Одоо ямар юм битээ гэл нэг удаа санаанд байгаа. Гэхдээ одоо нэг Jonathan Livingston захалтай юм шүү дээ гэсэн чинь тийм хүмүүс айгүйх уншсан байдаг болохоор Jonathan Livingston захлаа чинь үхчихэж байгаа шүү дээ баг. Тэгсэн мөртлөө ерөөсөн буцаад юунуудаа туслыг буцаа хүрээд ирдэг шүү дээ. Тэр чинь л онгод юм уу гэсэн. Тийм үү гэд хүмүүс айгүй ойлгоод. Тэгэхээр энэ Jonathan Livingston захлаа бол тэр өөр хэмжээсүүдийн хооронд яваад байгаа энэ юу бол ерөөхдөө онгодтой их төстэй тийм зүйл байгаа. Ер нь зохиол төр гардаг шүү. Тэр сүүлд нэг хамгийн сүүлийн тэр захлаа шумбах гад нисгээд ингэж яхад нөхөр харагдчихин гэдэг чинь үндсэндээ зүгээр яг ирж хайхал юм бол тэр цаад ирээд хайгаад байгаа зүйл чинь харагдан шүү л гэдэг л санаа бас шууд давхар хэлчихэж байгаа хөх тий. Багш ч гэсэн маш гоё өнгөн гэрэлтсээр гад алгаалгаш тий. Тэгэхээр чинь энэ чинь яг л нөгөө нэг онгодын тухай ойлголттой адилхан. Тэгэхээр энэ Ричард Бах бол ер нь нэлээд тийм өрөмөц магадгүй энэ онгодоор бичигдсэн зохиолч байж магадгүй. Нөхөр ер нь бас тэр талын тэр ухамсарын юм айхтар тийм сэрсэн хүн. Тийм магадгүй гэж байна. Ойлгоод байдаг шүү дээ. Ярилцлагын уншин ч гэсэн хуучнаар бол ер нь гэгэнтэй хүн л. Одоо юу гэдгийг ярилцлагын уншихаар их ярилцлага чинь нэг юм газар дээр буудаг шүү дээ. Тэ нэг юм битэр ярилцлага бол жоохон газар дээр ч юм шиг үйл одоо тэнгэрийн дунд ч юм шиг нэг гэтэл баахан ярилцлагууд нэг юм үүлэн дунд болоод байгаа юм шиг. Зохиолууд нь ч гэсэн нэг тийм газарт баг боож ирэхгүй. Ийм оюун санааны төвшөнд л болоод байгаа юм шиг тийм ярилцлагууд нөхрөөр хийсэн байдаг юм хэлээ. Өөрөө нэг тийм бас л ер бусын хүн байсан юм шиг байгаа юм байна. За тэгээд бидний урилгыг хүлээж авч бас нэг гайхамшигтай яагаад ч амьдралдаа алгасаад өнгөрөж болохгүй намын тухай дулаанс сайхан яриа өрнүүлсэн. Базрада баярлалаа. Тэгээд намын Жоркудубийнхэнд Naja Publishing хэвлэлийн газар аль алинд намжилт хүсье. Их баярлалаа. За сайн байцгаана уу? За энэ дуу нь болохоор Gorilla замтлагын 3 дахь цомог Plastic Beach цомогт орсон Melancholy хийлгээ дуу байна. Тэгээд энэ дууг Damon Albarn өөрөө тайлбарлахдаа болохоор хүний өөрийн дотгошоогоо өнгийсэн тийм меланхолик мэдрэмжийг илэрхийлсэн дуу гэж тайлбарласан. Тэгээ энэ дууг өнөөдөр Event хамтлагийн цэцэнтэй дуулсныг хүлээж авна.
سمغار ورتيها الشكا واجي غيماني فرقت واجي غيماني فرقت الطين